Халдвар төвчнүүд дундаас хүнээс хүнд бэлгийн замаар халдварлаж өвчлөл үүсгдэг бүлэг өвчин бэлгийн замын халдвар төвчин гэдэг. Ойролцоогоор 30 гаруй нэр төрлийн нян, вирус болон шимэгч хорхоо бэлгийн замын халдвар төвчинг үүсгдэг байна. Гэхдээ эдгээр дундаас дараах 8 төрлийн эмгэг төрөгчөөр үүсгэгдсэн өвчлөл хамгийн ихээр тохиолддог. Үүнд бүрэн эмчлэгдэх дөрв буюу тэмбүү, заг хүйтэн, хламидийн халдвар, трихомониаз орох бол бүрэн эмчлэгдэхгүй дөрв буюу Б гепатит, герпес вирус, хүний дархлал хомслын вирус буюу доох, папиллома вирус ордог байна. Та бэлгийн замын халдвар төвчнөр өвчлсөн хүнтэй ам, үтрээ, шулуун гэдсээр хамгаалалтгүй бэлгийн хавьталд орсноор бэлгийн замын халдвар төвчнөр өвчлөнө. Үүнээс гадна цус цусан бүтээгдэхүүн болон хүүхэд төрөх үедээ ээжээсээ авах тохиолдол байдаг гэдгийг хэлхэн зүйтэй. Бэлгийн замын халдвар төвчин туссан ч зарим хүмүүст өвчний шинж тэмдэг илэрхгүй байж болно. Гэхдээ үүсгэгчээс үл хамааран эрэгтэй эмэгтэй хүүсэнд аль алинд нь дараах нийтлэг шинж тэмдгүүд гардаг байна. Үүнд бие засах эсвэл бэлгийн харьцааны үед өвдөлт таагүй мэдрэмж төрөх, бэлэг эрэхтэн, шулуун гэдэс, өгзөг, гуй болон аманд хөндүүртэй юм гарах эсвэл тууралт гарах, бэлэг эрэхтнээс ялгадас эсвэл цус гарах, эрэхтэд төмсөг, хөндүрлэх эсвэл хавдах, эмэгтэд бэлэг эрэхтний ойр орчмоор захтнах зэрэг шинжилэрнэ. Хэрв танд эдгээр шинж тэмдгүүд илэрсэн бол мэрэгжлийн бус хүнээс асуух, өөрөө эмчлэх гэж оролдох бус шууд мэрэгжлийн эмчид санаа зовлтгүйгээр хандах хэрэгтэй. Ихэнх тохиолдолд бэлгийн замын халдвар төвчнийг шинж тэмдгээр таних боломжтой байдаг. Гэхдээ өвчнийг баттайгаар таньж эмчилгээг зөв хийхийн тулд эмч танд шинжилгээ товолдог юм шүү. Ингээд мэрэгжлийн эмчид хандаж бэлгийн замын халдвар төвчин туссан хэсгээ баттай мэдсэний дараа та эмчилгээ хийлгэх хэрэгтэй. Эмчилгээгээ харин танд илэрсэн шинж тэмдэг арилсан ч гэсэн бүрэн гүйцэд хийлгэж дуусгах бас хамтрагчаа цуг эмчлүүлэх нь бэлгийн замын халдвар төвчний үед тун чухал гэдгийг санаарай. Үүн дээр нэгэн зүйлийг нэмж хэлэхэд вирусээр үүсгэгдсэн бэлгийн замын халдвар төвчин бүрэн эдгэрхгүй ч эрт үед нь онцлуулж хүндрэл болон бусдад халдвар тараахаас сэргийлэх эмчилгээ хийлгэх боломжтой байдаг байна. Ингээд бэлгийн замын халдвар төвчний дараагийн дугаар видеогоор уулзцгаая. Сэргийлээд бай, хамгаалаад бай. Гидчэнсэтэй цуг багаарай.